цогцлог сайдаас нь хоёр зүйл тодруулд юм уу? Хөдөөг иргэдтэй уулзж явахад нэг хоёр зүйл хөдөөг иргэд маш яриад байгаа юм аа. Нэгдүгээр асуудал нь эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлтөө үнээр олгодог эмийн хөрөлцөө хангамж маш муу байна гэдэг сүүнжил одоо маш их удаа гарч байгаа юм аа. Энэ хөнгөлтөө үнээр олгож байгаа эмийн хөрөлцөө хангамж юунаас шалтгаалаад ингээд хөртөөж одоо муутай байгаа юм бэ? Ерөөсөө сарын эхний 7 хоногийн нэг 5 хоногтой багтаал одоо дуусчихдаг гэд ингээд хэл ам үг хэлэхтэй байгаа юм. Энэ хөрөлцөө хангамж нь муу байгаагийн шалтгаан нь олдох муутай байгаа шалтгаан нь одоо юутай болмоотой гэж та үзэж өгнө нэгдүгээр асуудал. Хоёр дахь асуудал нь төсвийн тодтол хийж ярьж байгаа учраас эрүүл мэндийн даатгалын сангаас иргэдэд хөнгөлтөө өнөр олгодог эмийн хөрөлцөө хангамж нь маш муу байгаа болвол энэ эмийн хөрөлцөө хангамжийг нэмэгдүүлэх талаар төсвийн тодтол тодорхой төсөв тусгасноо тийм одоо боломж байгаа юу гэдэг нэг асуудал. Хоёр дахь асуудал нь хөдөөг иргэдийн бас нэг яриад байгаа зүйл энэ эрүүл мэндийн даатгалын хураамжийн хэмжээ өнгөрсөн оны хоос 7 дахь нэмэгдсэн. Хөдөөг иргэдэд маш одоо хүнд дарамт одоо болоод байна гэдэг асуудал маш яригдчих байгаа юм. Тийм учраас төсвийн тодтол хийж байгаа тоологдуулаад эрүүл мэндийн даатгалыг сайн дураараа төлж иргэдийн даатгалын хураамжийг тодорхой хэмжээгээр бууруулах тийм одоо боломж бий юу? Танаа яам юу гэж үзэж байгаа вэ? Биднэрт бол ийм асуудал маш их ярддаг салбар яамд одоо бас хилдэг байлгүй дээ. Тэгэхээр энэ хураамжийг бууруулах одоо боломж байна уу? Энэ талаар та төсвийн тодтол санал одоо оруулсан уу гэдэг асуудал. Гурав дахь асуудал нь Чожис руу сайдаас тодруулмаар үгүй юм. Бид чи одоо намрын чуулган эхлэнгүүтээ маш их одоо тийм төрийн албан хаагчдын салин нэмгэсэн эсэргүүцэлтэй жагсаа цоглоантай эхэлж байна л да. Тэгэхээр одоо бид тодорхой хэмжээгээр 17 18 онд салин нэмчих боломжгүй гэдэг ингээд олон улсын валютын сантай гэрээ байгуулсан нь бол үнэн. Гэхдээ бодит байдал ийм хүндэрч одоо болцохгүй байдалтай болцсон байгаа учраас сангийн яамнаас салин нэмэх их усэр одоо байна уу юу? Валютын сантайгаа яриад ойлголцох тийм одоо боломж байна уу юу? Үндсэн салингийн нэмэхгүй ч гэсэн урамшуулыг нь одоо нэмээ явдаг байх. Өөр одоо ямар одоо тийм боломж хөвлөрүүд байж болох нь уу? Тэр талаар одоо хэлж ярьж байгаа юм байна уу? Ерөөсөө салин нэмэхгүй боломж байхгүй гэдээ ингээд суугаад байвал энэ асуудал чинь цаашлага явахгүй шүү дээ. Би бол энэ асуудлыг тодорхой хэмжээгээ засгийн газар ус анхаарлаа хандуулж ширээнээ сухацгалж бодож байгаа. Нийгмийн хөлдөлт цаана нь одоо бас улс төрчд оролцоод улсын хүчин оролцоод хатгаа яваад байгаа юм бас байгаа юм байлээ шүү. Тийм учраас энэ дээр манай сангийн яам бас нэлээсэн онцгой анхаарч ажиллах хэрэгтэй байгаа гэж. Хууль зүйн яамнаас ч гэсэн тодорхой хэмжээгээр энэ багш нартай бас уулзаж хууль зүйн зөвлөгөө юм нь бас өгмөр юм шиг байгаа юм. Ажил хаялт тайна гэдэг чинь бол хөдөлмөрийн хуулиар маш нарийн зохицуулагдсан харилцаа байдаг. Хамтын гэрээ хилцээр маргаан үссэн түүнээс гарсан шийдвэр хэрэгжүүлэх бол ажил хаях хэрэгтэй. Гэтэл шал өөр одоо төр хороо ингээд ажил хаяулаа зохион байгуулад байгаа. Тэгээ сүүлдээ багш нар маань цалин хаях цалин нэмэгдүүлэх шаардлага тавьсан нь сүүлдээ хууль бус үйл ажиллагаа болоод ингээд эмх замбраагүй байдлаар орчих юм руу явах байхаа. Тэгэхээр энэ чиглэлээр бас засгийн газрын нэлд анхаарч удаа ажиллаач гэж. Ер нь цааштай бид нар энэ төсвийн тодтол дээр 600 одоо 600 тэрбумаар төсөв тавна гэж орж ирж байгаа юм байна. Тодорхой хэмжээгээр төс төрийн албан хаагчдын салин нэмэх асуудлаар шоужо сайд маань анхаарч судлаач тодорхой бас тийм олон янзын хувилбарууд бас одоо бодож анхаар үзэхгүй юм уу гэдэг ийм нэг тодруулмаар байна. За хариулъя. Чожсон сайд төрөл цогцсог сайд төрөл бо. Цогцсог сайд аль микрофон дээр байна? 80 ойрхон уу? 81. За 81 дэх микрофон өгч. За сайн байцгаана уу? Та бүгдийнхээ энэ өдрийн амрыг ирье. За чин зэрэг гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн даатгалаар хөнгөлтөө олгодог эмийн үн мөн түншлэн одоо хүртээмж бага байгаатай холбогдуулж иргэдээс санал гомдлол гарч байгаа. За үүн дээр бол манай эрүүл мэндийн яам хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай хамтарч ажлын хэсэг гараад үнийг одоо бид нар эцлэж шийдвэрлэх шатанд авал явж байгаа. Гол нь санхүүчлэлтэйгээ холбоотой асуудал бол байгаад байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангаас биднэрт төсөвт суулгаж өгсөн мөнгөндөө багтааж энэ асуудал дээр бид нар бол нэлийн анхаарлаа хандуулж байгаа. Ялангуяа одоо эмийн хүртээмжийн асуудал бол туйлын
хүндрэлтэй байгаад байгаа. Энэ хүртээмжийн асуудал дээр бид нар анхаарч байгаа. Өглөө ер нь бол 5 цагтаа очирлоод өдөр одоо нэг 8 9 цаг гэхэд бичүүлээд дуусчихад байгаа гэдэг энэ гомдлууд бол байгаад байгаа юм л та. Тэгээ бид төсвийнхаа тодтгол дээр энэ жил бол тодтгол гэхгүйгээр төсөв дээр 2018 оныхоо төсөв дээр энийгээ суулгаад явуулъя гэдэг асуудлуудыг бид нар яриад за нэр төрөл дээр ийм олон нэр төрлийн юмнуудыг явуулах юм уу, үгүй юм уу гэдэг дээр бас бид ярилцаад байгаа байхгүй. А нэр төрөл нь хэтэрхий олон болчиход байдаг. Тэгээд хүртээмж нь нөгөө цаанаа санхүүжилж байгаа санхүүжилт нь бага байгаад байгаа. А энэ жил бол сая төсвийн тодтгол дээр бид нар юуг оруулж өгч байна гэхээр олон юмыг оруулж чадахгүй нь л. Жишээлбэл эрүүл мэндийн даатгалын сангаас өгч байгаа энэ илүү бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд хэрэгжиж байгаа ЦЭВ вирусийн энэ 3.7 тэрбум төгрөгийг бид нар оруулаад өгсөн байгаа. 2018 оныхоо төсөвтэй бол энийг энэ имийн хөнгөлтийн асуудал дээр нь бол тодорхой нэмэлтүүд бол ороод өгцөн явж байгаа. А доторх процедурын асуудлуудаа бол бид нар ингээд хоёр яамны ажлын хэсэг гарсан энэ дээрээ бол сүүлийн үр дүнгээ бол одоо бид нар шийдвэрлэх ийм шатн дээр явж байгаа. За хөдөөгийн иргэдийн сайн дурын даатгалын асуудал бол бид даатгалынхаа хураамжаар л эрүүл мэндийн даатгал манай даатгалын тогтолцоо маань ив нэгдлийн зарчим дээр явж идэг. Өөрөөр хэлбэл даатгуулсан иргэдийн мөнгө хэрвээ хэрэглэхгүй байвал нөгөө хүнд өвчтэй хүмүүс дээрээ зарцуулагдах ийм зарчмаар яваад байдаг учраас энэ дээр бол бид нар ингээд хувийн буураад сайн дурын даатгалыг ингээд хувийн бууруулад явчих юм бол бидний нөгөө санхүүжилтийн асуудал бол доорх нөгөө бүрдүүлэлтийн асуудал маань нэлээн эрсдэлтэй гарч ирэх магадaltaй. Энийг бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр бол нэлээн сайн энийг бол илүү тодорхой бол хариулт өгнө гэж ингэж бодож байгаа. За ер нь бол сайн дураараа даатгуулах бол ёстой л доо. Яагаад гэвэл хүн өөрөө хизээ хүн өвдөх хизээ одоо өвчин тусгаа мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр хүн энэ эрүүл мэндийнхаа даатгалд өөрийнхөө эрүүл мэндийг үнэлж байгаа бол эрүүл мэндийнхаа даатгалыг бол төлөх л ёстой гэж ингэж үзэж байгаамаа. За хураамжийн асуудал бол бас мөн ялгаагүй энэ асуудал бол явагдаж байгаа. За төсөв дээр тусах асуудлууд бид нэр 2018 он дээр бол тусгаад явж байгаа. Эл ин камглан гүшүүн. За ин камглан гүшүүн.